ажлыг тэр 4 өдөр болгох юм болвол 7 хоногт одоо биднээс 40 цаг ажиллаад байгаа. Гэхдээ албан ёсны яг үүндээ энэ нь юу гэсэн үг вэ гэхээр бид албан бусаар 7 хоногт 40-с илүү цаг ажилладаг. Ялангуяа хөгжөөгөө орнууд, Монгол мэтийн орнууд 50 цаг, 60 цаг хүмүүс ажиллаж байдаг. Жишээлбэл одоо шүүгчийн туслах гэхэд өдөрт 14 цаг ажиллаж байгаа. Эсвэл хувьдаа би супермаркеттэй одоо та бүтэн сая өдөр будаа авахгүй дэлгүүр одоо л доо дэлгүүр ажиллаж байгаа шүү дээ. Гэтэл Германд жишээлбэл бүтэн сая өдөр та хувийн дэлгүүрээч ажиллуулах ёсгүй байхгүй юу? Хуулиараа. Нэг гих метр ингээ ажлын цагийг буулгацсан байж байгаа. Тэгээд энэ нь бол олон одоо 4-5 салбарт маш хүчтэй уялдаатай холбоотой байж байгаа. Яг гэвэл энэ чинь нийгэм учраас жишээлбэл нэгдүгээр гендер дээр хүн 8 цаг ажиллаж орж ирчээд ялангуяа эмэгтэйчүүд ахиад гэрээ ажил хийх хэрэгтэй болдог. 2-4 цагийн турш гэрийн ажил буюу одоо цалин өгдөггүй, үнэлэгддэггүй ажил ахиад хийдэг. Ингээд ажлын 8 цагаас нэмэгдээд дахиад 2 цаг хамгийн багадаа гэрээ ажил хийж 10 цаг тийм үү зөвхөн ийм ажилд зориулна гэхээр өдрийн 24-өөс нөгөө үлдсэн унтаж амрах цагаас жишээлбэл хасж байгаа байхгүй юу. 8 цаг унтахын оронд эмэгтэйчүүд 6 цаг унтах жишээтэй. Эсвэл эрэгтэйчүүд тийм үү театр явах, сүм явах, соёлын амьдралд оролцох, эсвэл ногоон байгууламж дээр очиж суух цагаа багасгаад завгүй болчихж байгаа байхгүй юу. Тиймээс бид нар чи өнөөдөр ийм их яриа л болвол амнасаа тийм үү хараалын үг улсаадаг, өөр хоорондоо стресстэй, нэг л их завгүй тийм театр очих боломжгүй, ногоон байгууламжид суух боломжгүй ийм одоо завгүй хүмүүс болчихсон. Тэгэхээр ингээд гендер, хүрээлэн буй орчин тийм үү ажил хөдөлмөр, ад жаргалын индекс, амьдралдаа сэтгэл ханамжтай байдал гэх бүх зүйлд энэ маш их нөлөөтэй.